Долоогийн хоёрыг хасах гэсэн заалтыг бол дэмжиж байгаа юм аа. Энэ нөгөө хүн амынхын тооноос нь одоо хамааруулаад сумдыг бас татан болгох өөрчлөлттэй холбоотой асуудал байгаа юм. Тийм учраас энэ заалтыг хасыг гэж байгаа байнгорын сандыг бол дэмжиж байна. За ерөнхийдөө нэг зүйл байгаа юм аа. Сая давасрын гишүүн яриад байна, өгц гишүүн яриад байгаа. Тэр 56-гийн 8-тай холбоотой асуудлаар би угн сая үг хэлье гэдгээд нэр орсонгүй, өгүүлч ядсангүй. Энд дээр тэр эхний нэг удаа нэр дэвшүүлээд дээд шатны дарганд томилоог бол дараагийн нэр дэвшүүлтийг бол нээлт чи олгож өмөр байгаа. Өөр хүний нэр дэвшүүлнэд орчлоор чинь тэр эхний нэр дэвссэн хүн бол дараа дахин одоо нэр дэвших боломжгүй болчиход байгаа юм. Бид чи энэ хуулиас нь дээд шатны засаг дарга ерөнхий сайд нэр дэвшүүл эрхтэй байдаг. Тэг энэ бодлого чинь иргэдийн урал дээр унтчих юм бол тэр хүн маань дахин одоо нэр дэвших эрхгүй болоод цоо шинээр хүн одоо дэвшүүлэх одоо бас ийм асуудал үүсгэн. Хоёр дахь асуудал чинь амьдрал баян шүү дээ. Бид нар олон цөөнх одоо бас зөндөл одоо болж явдаг. Цөөнхийн байхтай ч гэсэн бас олонтаа манай намын бодлого хүн дэвш томлогдохгүй нэгэл дээд шатны засаг дарга ергээсээ буцаахлаар дахин нэр дэвшүүлэл тэгэл бодлогын хүнийг одоо бас аймгийн даргаар сумын даргаар томилуулдаг ийм асуудлууд байдаг. Тэгэхээр энэ асуудлыг бас дахин одоо эцсийн хэлцүүлэг дээр дарга одоо чиглэл өгөөд эргэж харах юм уу? Өөр хүнийг нэр дэвшүүлнэ гэхгүйгээр хэрвээ их анх ихний хүн нэр дэвшүүлсэн томлогдоогүй бол дахин одоо нэр дэвшүүлнэ гэдэг ийм томьёолд орол явуулан барих. Өөр хүнийг нэр дэвшүүлнэ гэчихлээр чи ингээд дотор нь одоо нэлээд бужигддаг байх. Нам дотор нь бас одоо өсөлтөө одоо үүсэх гэдэргээд ийм одоо маш их хүндрэлтэй асуудал гардаг штеп. Тийм учраас энийг бас эцсийн хэлцүүлэг дээр бас эргэж харах одоо боломж байна уу гэдэг. Ийм санал байна. Одоо тгээ бас арахгүй боломжгүй л очих шиг. Өөр хүнийг нэр дэвшүүлнэ гэдгийг л одоо эргэж ярьмаар байна да дараагад ямар одоо арга байд. За хасуурын гав юу гэж шүү. Ranges quote.